Сквадрат дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 35 төлөөлөгчтэйгээр иргэдийнхээ дуу хоолойг болон ажиллаж байна. Бид нэвтрүүлэгтээ цуурлаар төлөөлөгчдөд оролцуулан тэдний хийсэн ажил, хийх ажлын төлөвлөгөөг танилцуулж байгаа билээ. Энэ удаагийн дугаарт Сквадрат дүүргийн 9-р хорооноос сонгогдсон төлөөлөгч Цэцгэ Баттүмэр нарыг оролцуулж байна. Сквадрат дүүргийн 9-р хороон 1800 мөрх 8000 орчим хүн амтай. Орон сууцгүй дан гэр хорооллын бүс байсан. Харин сүүлийн 2 жилийн хугацаанд иргэд хувийн байгуулалтаа харилцан тохиролцож орон сууц баригдаж өнгө төрхөө шинжилж байна. Хотын төвөөс ойролцоогоор 1 км орчим оршдог. Гэхдээ гэр хороол ихтэй байсан. Одоо бол барилгаж эхэлж байна. Хувийн хвшлийн компаниуд бол иргэдтэй тохирж маш сайн хөрөнгө оруулалт хийж барилгачлалтыг бол маш сайн хийж байна л да. Цэцэрлэг бол хамгийн багадаа 2 цэцэрлэг хэрэгтэй байдаг. Гэвч нэгч цэцэрлэг байхгүй учраас хажуу талын 10 дугаар хорооны цэцэрлэг дээр ингээд хүүхдүүдээ одоо боломжтой эцэг нь хамруулад явж байна. Ихэнх нь одоо гэртээ сууж байна л да хүүхдүүд нь. Энэ дээр бол маш их анхаарал тавьж цэцэрлэг заавалжгүй баригдах хэрэгтэй байдаг. 2020 оноос хойш 4-р сургуулийн хажуугийн сул шороог зүлэгжүүлж ягун хүний замыг тохижуулан ногоон байгууламж барьжээ. Мөн урлаг спорт заалыг бүрэн шинжилжээ. За 20 оноос хойш гэх юм бол 4-р сургуулийн хажуу талд одоо энэ яг сургуулийн хашааны гадна талд сул шороон талбай байсан. За тэн дээр одоо ингээд ерөөсө завсар зайгүй машин өрчдөг. Тэгээд сургуулийн хүмүүс ч сургууль цэцэрлэгтээ явхад одоо тэр нь хүндрэлтэй, эцэгчүүдээс асарх гомдлог гардаг байсныг мөн дүүргийн төсвийн хөрөнгөөр уу орон нутгийн хүчин сангийн хөрөнгөөр тэр талбайг одоо зүлэгжүүлээд мод тариад за тэгээд одоо мөн иргэдийг одоо суух сандал за мөн тодорхой хэмжээнд одоо бас нэг сандлын ойролцоо хогийн савнуудыг байршуулснаар тэр одоо сургуулийн орчимд одоо тэр нэг замбрааг машин тавьдаг хүүхдүүд сургуульд ирж очихт нь одоо бас нэг явган хүний зам шул шороон талбайг энэ бүхэлд нь одоо автомашин тавьж ингэж одоо явтны хүндрэлтэй байсан тэр асуудлыг одоо бас шийдсэн байдээ. Тэгээ хамгийн гол нь нэг санал оруулаад байгаа чөлөөт явдаг учмаар л байна тий. Усны тэрэг түрээл машин сүлжээл явж байгаа тэр асуудлыг шийдчих гээл бас нэг эргэц сүлийн 2 3 жил бас маш их санал авч байгаа юм ажиллаад байгаа шүү дээ. Зурсан яаж шуух юм шиг ногоон хоёр талаар ногоон байгууламж зөвхөн сургуулийн орчинд ногоон байгууламж хийж болохоо байна. А бусад зэрэгт би бас нэг дугуун зам хийх боломж байна уу гэдэг тал дээр ярилцсан. Зарим хэсэгт бол хэтрхийн нарийнсаа тийм дугуун зам бол явах бол боломжгүй талтай юм байлээ. Тэр дугуун зам ч гэсэн гарах боломж байхгүй. Гэрэлтүүлэгтэй жоохон анхаарал тавьж өгөөч гэсэн хүсэл тавьсан байна. Ногоон нурын орчимд 70-р хороолол баригдахаар бүтээн байгуулалтын ажил аль 2007 оноос хойш яригдаж буй. Гэвч бодитоор ажил хэрэг болохгүй байгаагаас ойр орчимд юм хийж болдоггүй төсөв мөнгө тавигдахаар үргүү зарагдах зовлонтойг төлөөлөгчд хэлжээ. Хэдийгээр манайх төр ерөнхий төлөвлөгөөний дагуу 7-р хороолол баригдана гэж яригдах боловч яг ерөнхий төлөвлөгөөний ажлын дагуу бол сүүлийн 4-5 жилээс ямар ч ажил хийгдээгүй. А ерөнхийдөө одоо хүлээлтийн байдалтай одоо иргэд одоо яах юм их ингээд одоо асуусан сургуулсан ийм байдалтай байсан. За манай хорооны нутаг дэвсгэрийн яг дундуур нь 2.5 км урт тийм үерийн далан байдаг. За үерийн далангийн яг урд хэсэг Баян бүрдийн уулзуурын энэ хавьд болох теэр хуучин бол ногоон нуур гэж байсан. Нууртай тэр битгийг одоо усны шувууд хум мөн хүртэл ирдэг. Ийм одоо сайхан гадуурга зүлэг мөлхтэй ийм сайхан одоо нуур байсан энэ орчин. За тэр энэ ногоон нуурын минь тойрсон ногоон нуурын одоо энэ хоош үргэлжлэх үерийн далангийн баруун зүүн талын энэ газруудыг бол 2007-8 онд одоо 7-р хороол баригдана гэдэг одоо ерөнхий төлөвлөгөөний дагуу одоо иргэдийн газрыг худалдаж авсан. За тэрнээс хойш ерөөсөө огт одоо барилгаж янз бүрийн одоо бүтээн байгуулалтын ажил хийгдэг үеийг хүрсэн байгаа. Тэр манай хорооны нутаг дэвсгэрийн энэ ногоон нуурын орчин бол яг үндсэн утгаар нь доороо одоо өөрөө нуур тогтцдог. Усархаг одоо ийм газар учраас цэцэрлэгт хүрээлэн ногоон байгууламж барих нь илүү одоо зохимжтой. Яг тэр чиглэлээр нь одоо тэр бүтээн байгуулалтыг хийхээр одоо ийм газар байгаа даа. Сүүлийн 2 жил баригдсан одоо энэ орон сууцнууд бол миний ард харагдаж байна. Харин сүүлийн 2 жил иргэд хувийн хөвшөлтөд үн тохирч газраа өгснөөр 16 орон сууц баригджээ. Төрийн хийх ажлаас хуваалцсан иргэдийн амьдрах ая тухтай орчныг энхүү бүрдүүлж байгаа ч нөгөө талаар уялдаа холбоогүй төлөвлөлтгүй хотыг би болгож байна. Тэгэхээр иргэд өөртөө одоо бас цэвэр
одоо цэмтгэр тэр тахлыг орон сууцсанд одоо амьдрах тэр боломж нөхцөл боломж нь хангаж өгч байгаа нэг даваатай одоо барилгын компаниуд газар худалдаж ингэж байгаа. А нөгөө талаараа яадгүй гэхэлэр барилгын компаниуд одоо яг тухайн эргэнтэй тохирсон газар дээр орон сууцаа бариад тэндүүд байдаг одоо бас нөгөө тогтчлууд ноцроод байдаг. Жишээ нь одоо ахмадууд наралд суух талбай одоо янз бүрийн хаана байх хүүхдийн тоглоомын талбай гэж юм байхгүй. Автомашин нэг зогсоол гэж юм байхгүй. Суус хоорондын юм уу одоо орон суус хоорондын нэг дундын одоо нэг автоцам янз бүрийн юм шийдэгдэхгүй. Ийм юмнууд нь төлөвлөлтгүй баригдаад байгаа учраас бас нөгөө талдаа бас энэ их төвөгтэй. Сүхбаатар дүүргийн 9-р хорооны 70 дахсан дэд бүтцгүй тогтчл муутай газар байгааг тохижуулан ногоон байгууламж барих замаар иргэдийн амьдрах ая тухтай орчинг бүрдүүлэх боломжтой хэмээн харж байна. Ногоон нуурын 70-гийн орчим бас ямар ч тогтчлд байхгүй. Тэгээ одоо иргэд тэрүүгээр зорчих нь маш багасч байгаа. Тэрнээс ер нь бол нэг хог хоригдлогдох үүсэх магадлал их болоод байдаг. За манай хорооны яг энэ хэсэгт хотын дэд үс зорж ирээгүй байдаг. Энийг дэд үсчүүлж бол их чухал байгаа юм. Тэгээ н 70-гийн хоёр талаар гүйлтийн зам, дугуйн зам, явгууны зам тэгээ автомыг ууган төлөвлөл иргэдэд маш хэрэгтэй байдаг. А иргэд одоо нөө зүв боловсон цагаан өнгөрөх гэдгээр ядаж энэ гүйлтийн зам байвал өглөө оройд иргэд нь гараад гүйгээд юм эрүүл мэндэд бодвол ууган их зүгээр байдаг л да. 1080 айл орон сууц баригдан гээд их мөн олон жил яригдсан. Энийг бас хүлээгдээд энэ хоёр талаар нь хашаа өргөчихөд одоо ингээд хашаага энэ 70 дуу их шахаад бариад байдаг. Тэгээ энийг одоо бүр боломжгүй болчихоос өмнө сайхан төлөвлөлтөнд оруулаад хоёр талаар нь сайхан тогтцолт хийчмаар байна. Тэгээ бас энэ гэрэлтүүлгийн сайхан янзалчвал хизээч энд ирж цагаа өнгөрөх боломжтой тийм нэг хэсэг газар байгаамаа манай хорооны.